Энэ бол Сэлэнгэ аймгийн Сүхбаатар хот. Монгол Улсын хойморт орших тусгаар тогтнолын төвхт нутаг юм. Сэлэнгэ аймаг нь үзэсгэлэнт байгалийн тогтцоороо алдартай гадна газар тариалан хөгжсөн Ази Европыг холбодог Транссибирийн галт тэрэг дайран өнгөрдөг геополитикийн түшиц газар билээ. Тус хот нь нийт 22,000 гаруй иргэдтэй бөгөөд 5 дугаар баг нь 3,600 иргэнтэй цумынхаа өмнө хэсэгт байрлана. 5 дугаар багийн нутаг дэвсгэр 7 дугаар цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж өдгөө 105 гаруй хүүхдэд сургуулийн өмнөх боловсрол олгож байна. За намайг Уртнасан гэдэг. Би одоо Сэлэнгэ аймаг Сүхбаатар сумын 7 дугаар цэцэрлэгт бүлгийн багшаар ажилладаг. Би одоо ингээд цэцэрлэгийн багшаараа 13 жилдээ ажиллаж байгаа. 7 дугаар цэцэрлэгтээ бол би тасралтгүй 10 жил ажиллаж байгаа. Манай цэцэрлэг нь 1983 онд 3 сард байгуулагдсан. Тэгээд өнөөдөр хүртэл ажиллагаагаа явуулж байгаа. Одоо манай энэ цэцэрлэг маань 2 сургалтын байртай юм байна. Шинэ байр, хуучин байр. Тэр хуучин байр би түрүү ярьсан 50 анх 1983 онд 50 хүүхдийн 25 хүүхд хүлээж аваад 5 ажилтнтай ажиллаж байсан. Энэ байр бол маш хүнд нөхцөлтэй. Гадаа бийсэн. Дотроо нь л байхгүй. Жижигхэн анги. Тэгээ цонхнууд нь жижигхэн. Яс гэрэлтүүлэг юм уу? Зай талбай бахтай ийм орчинд хүүхдүүд маань тоглож хүмүүжж байсан. Тэгээ хүнд нөхцөлтэй байгаа. Урдаас хавар болоод шуурхаар маш хүүтэрчдэг хандны хөнгө учраас ийм байдалтай байр байгаа. Бас галлан мод хөрөөдөөд галаа түлээд усаа худагнаас аваад ерөөсөө л гэр хороолт хүүхдүүд айлууд яаж амьдардаг яг тийм дүр төрхөөр ажиллаж амьдардаг. Эндээс сурч хүмүүжж ийдэг ба. Намайг Нандин Цогцтой би 5 настай. За одоо хүүхдүүдээ үтээ. Орвари. Би хаяа ихтэй нэг ман дүү тэгээд би дүүгээ өгөж ганцаараа ихтэй тоглодог. Манайх одоо 4 хүүхдтэй манай ах эгч хоёр нь бас ингээд энэ цэцэрлэгт суралцж байсан. 3 дахь хүүхд маань одоо цэцэрлэгийн бэлтгэл бүлэгт суралцаад явж байна. Мөн дараагийн хүүхд маань бас энэ цэцэрлэгээр суралцж төгснө. Цэцэрлэгийн багш болох шалтгаан маань эгчийнхээ хүүхдийг цэцэрлэгт хүргэж өгдөг байсан. Тэгээд багш нь хүүхдтэйгээ мэдлээд, эхий илдэг тутам мэдлээд хүүхд дүү маань бас явах аягүй дуртай. Тэгээд гэртээ ирэл багшийнхаа тухайд тэгсэн багш надад тийм юм зааж өгсөн гээл. Тэгээд маргааш шатны өргөж хөр мөнөд адилхан ингээд их баяр баясгалантайгаар ажилд ороод багш нь ч гэсэн их баяр баясгалантайгаа хүлээж авдаг хүүхдтэй. Тэгээд би ер нь цэцэрлэгийн багш гой санагдсан. Дандаа энээс нь гэрэл цэцэрсэн тийм ажил байсан. Сүхбаатар сум төдийгүй Монгол орны олон аймаг сум дүүрэгт цэцэрлэг сургуулийн өмнөх боловсролын хүртээмж нэн толгомцсон асуудал болоод байгаа илээ. Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны зүгээс энэ асуудалд туслалцаа үзүүлэх зорилготойгоор олон ажлуудыг шат дараатаагаар авч хэрэгжүүлж байна. Манай цэцэрлэг нь болохоор хүрэлцээ аюу муутай. Одоо бид нар сургалтын хуучин байр маань болохоор стандартын шаардлага хангахгүй онцгой байдлын газар болон мэргэжлийн хэлтийн газраас одоо хүүхэд авах боломжгүй байр гэд дүгнэлт нь гарчсан байгаа хэдий ч бид нар нөгөө байрны асуудал маш шийдэгдэхгүй саргад өнөөдөр хүртэл ажиллаж байгаа. So we're here in Sukhbaatar City in Selang IMAG. So this kindergarten was selected and started to be designed many years ago. By an Indo-Pacific Command, which was called PACOM back then. But it's part of a worldwide DoD program to bring kindergarten education to underrepresented areas. The American Embassy is a civil military support team or element come in from Indo-PACOM, and they go to areas like this and they discuss requirements with the teachers and the Ministry of Education, the governor's office. And this was a site that was selected because it's an underrepresented neighborhood or a SUM. I think there were over 120
kids who needed kindergarten that were not able to go to kindergarten. And so this was a kindergarten that was selected. It'll be able to serve around 50 kindergartners. So it'll be a big help to the teachers here. Шин баригдаж байгаа цэцэрлэг маань болохоор сургуулийн орчимдэр 1-2 дахь эсрэг хүүхдүүд хол байдаг. Тэгэхээр гэртээ ойрхон цэцэрлэгтэй болж байгаа одоо эцэг эхчүүд хүүхдүүд их баяртай байна. Ингээд бидний хүсэн хүлээсэн шинэхэн цэцэрлэгийн маань нээлтийн өдөр ирлээ. We'll start with Mashik Bayatla and Senbetskano. It's a great pleasure for me to be here and with my colleagues as well. The U.S. and Mongolia have a wonderful relationship. It's been a long-standing relationship, but in the last year, I'm very pleased to say that it's stepped up even more and more significantly. May the children who go to this school have a happy time here. May the teachers enjoy it. May the people who live in this neighborhood, the parents, get great joy when their kids come home from this beautiful school. And I wish the best of luck to everyone involved with this wonderful school. Барилгын хувьд барилга өөрөө Түн хотооны суурьтай, Түн хотон каркастай, газар хөдлөлийн 7 баалын бүс нутагт баригдсан. Хөнгөн дүүрэгч хантай. Манай бусад барилгуудаас техникийн хувьд юугаар ялгаатай вэ гэвэл барилгын бүх хашлах хийц, дээвэр, мөн шалнаасаа битүү 20 см-ийн дулаалгын үедээ өндөр бат хэрэгтэй фенофилестрол хөөснөцөр хавтангаар бид нар дулаалж энэ барилгыг одоо ашиглалтын явцад дулааны эрдэм хүчийг хадгалах, эрдэм хүчний хэмнэлт үүсгэх ийм зорилготой зургийн тооцоо хийгдсэн байна. Анги маань 60 м2 талбайтай. Ангийн ард талаар шууд харагдахаар унтлын өрөө гэсэн байна. The kindergarten looks fantastic. Structurally, it looks good to me, but I think more importantly, the people who know the standards of construction tell us that it's at a very, very high level in terms of things like retaining heat, which is obviously important throughout Mongolia. And in that regard, I'll just say that it's important that there's cooperation between Mongolia and the state of Alaska on various levels. And obviously that's relevant to a place like this. Alaska is a very, very cold place. So they've developed some of the same techniques in Alaska that are very applicable here. And we're glad that those techniques can be shared in this kind of way. And so some of the special features of these schools is that, number one, they meet both Mongolian Ministry of Education and U.S. Army Corps of Engineer design and sturdiness standards in terms of quality and construction material. The second special characteristic is that they're very efficient in terms of their ability to retain heat and keep the occupants inside very warm and comfortable, so that we create a great learning environment for our kids. Уг барилга бол төвийн инженерийн зөвхөн цахилгааны хангамжинд холбогдно. Дулаан хангамжууд ингээд бие даасан бидний өмнө харагдаж байгаа энэ хоёр зуухаар цахилгаан их усуртай зуухаар халаалтыг шийдвэрлсэн. Энд мөн бие даасан хашаанд 60 м хүртэл гүнтэй цэвэр усны худгаас цэвэр усны тижэл явагдаж байгаа. Энд ингээд халаалтын мөн хэрцээний хал усны бойлер. Энэ том машин болохоор агаар боловсруулах том төхөөрөмж юм байна. Одоо энэ ашиглалтын явцад ая тухтай орчныг үүсгэх зорилгоор энд бол юм агаарчлалтын бүрэн систем тавьсан байна. Энэ бол энэ агаарыг халааж чийршүүлэх, дулааны улиралд бол сэрүүцүүлэх, өвлийн хүүдэн улирал одоо халуун агаараар тодорхой халаалтын хэсгийг амьд танхимыг хангах ийм зорилготой юм байна. This is actually the second kindergarten we're opening this year. We're opening a total of 4. The first one we opened, that the ambassador opened, was in Uvs,
province in Barunturunsum, a place very much like this, but much colder. It's already snowing there. The third kindergarten will be opening, will be in Senshan in Dornogov province. And then we're opening a fourth in the city of Bichikt in Sukbadar IMAG this year as well. Тэгээ хойштой бол одоо ингээд хоёр орны хамтын үйл ажиллагаа маань улам батжаад олон сайхан үйл ажлуудыг хийж бүтээх байхаа. Хойштой одоо хамтын ажиллагаа нь улам өргөжих байхаа гэж бодож байна. Тэгээ би цэцэрлэгийн байгууллагын ажилтан энд 42 жил ажиллаж байгаагийн хувьд энэ манай бага насны хүүхдүүдэд зориулсан сургалтын байр, цэцэрлэг барьж хагаад туйлын баяртай байна. Энэ байрыг одоо ийм үйл ажиллагаа дахиж манай олон аймаг суманд барьж өгөх юм бол үнэхээр их бахархууштай байна. Тийм зүйлийг би бас хүсэж байна да. За ингээд бидэнд энэ сайхан цэцэрлэгийг одоо Америкийн ард түмний хандиваар барьж өгсөнд маш их талархаж байдгаа. Одоо нийт баг иргэдийнхээ өмнөөс, ажилчдынхаа өмнөөс, бяцхан шамдрынхаа өмнөөс одоо дахин баярснаа илэрье. 2017-оос 20 оны хооронд Америкийн нэгдсэн улсын засгийн газар ард түмний дэмжлэг буцалтгүй тусламжаар Монгол улсад буюу Улаанбаатар хот, Дорногов, Увс, Сэлэн, Сүхбаатар аймагуудад тус бүр 50 хүүхдийн 6 цэцэрлэг барьж агуулад байна. Энэ дашрамд Америкийн Батлан хамгаалгын яам, Аляск дахь Америкийн нэгдсэн улсын армийн инженерийн баг болон тус цэцэрлэгүүдийг барьж байгуулахад гар бие оролцсон бүх хүмүүст талархал илэрхийлье. Монголын өрс маш олон болтугай.